1, 2, 3, 1. Hi guys! Бүдүүн дээрээ нэг чинь. Бүдүүн дүүн. За, та бүхний харж байгаачлан одоо яриад байх юу байх вэ? Хэдэн алтаргуутлануудаа танилцуулах гэсэн юм аа. Яг одоо бүр хийх юм болтгоо. Гуталт ярд, гуталтайгаа ярддаг байл. За, бас одоо. Яг сонирхолтой шүү дээ. Тийм, бас битэрд байдаг бас нэг хэдэн ширхэг гуталтнуудаа танилцуулж, үүх түүхийг хуваалцаж бас одоо. Үүгч гэдэг нь бас. Оногоор. Наад чим бол ярэ бас гуйсан. За захилхүү. За захил. За ингээд шууд хажуу талаас агаас эхлээд аваа явчих. За би энэ хайрцагтайгаас эхлэе гэж бодож байна. За. За энэ болохоор Tony Bianco гэд брэнд, бутлын брэнд гэдэг. Тэгээ энийг болохоор Дөнгөн нэг тань нэг ямар билег галгаж авч гисэн. Тэг яг юугар гэдэг нь санахгүй байна. Тэгээд энэ болохоор ийм сандал байгаа. Энэ бол ягаан мэгэстэн. Ийм сандал байгаа. Тэгээд ийм үсгэдөө. Тэгээ энийг болохоор би нэг л удаа мөсчихсэн. Нэг удаа мөссөн чи ягаад ийм алтар болсон байгаа юм бол? Наачин. Наачин. Яасын бол. Тэг нэг ийм сандал байна. Би нуучаар өмсөхгүй шүү. Тэгээд энийг болохоор нэг удаа өмсчихсэн. Тэгээд ирээдүйд бас өмсөх үү хаа. За, нэг ихний гутал бол ийм гутал байлаа. За, одоо энэ ч дандаа таны гутал юм шүү. Би өөрөө гутал юм шүү. Тэгээд энэ болохоор бас саяныхтай төстөд өнгөтэй. Гэтэ ийм хөрхэн жичгүүс гэдэг нэг ийм. Oh my god, надад байгаа юм байна. Fit out here. За. Ийм хөрхэн жичгүүс гэдэг нэг ийм сандал гэдэг. Тэгээд энийг болохоор заарагаас би авч исэн баггүй юу? Тэгээд энэ амар хөрхийн хөвтөхөн хөл ерөөсө өвтгтүүд энэ урталтай нэг юм хөрхөн баант шиг юм юмтэй. Тэгээ нэг юм хөрхөн сандал байна аа. Нэг бас нэг хідэрч авч ирсэн юм дээ. Төрөүний тэр өмнөх гутал чинь нэг 100 150 орчим долларынхаа 150 хэдэн долларын гутал. Өмсгөд 10-аас хэдий. Өмсгөд 10-аас 8. За наа. Энэ болохоор нэг энийг амар хамтхавсан заяо. Энийг болохоор нэг 50 хэдэн доллар ч үлээ авчихсан санагт. Яг exact үнийн бол санахгүй байна. 50 хэдэн доллар гэсэн баха. Тэгээд өмсгөд их тухтаагаас нэг 10-аас 8.5. Таны гутлаа ч юу өндөр үнэтэй дордгийн. Намаг хүүж өмсгөл хүүж гутлаа солио солио гэдэг. За. За миний яг гутал модал хорийн миний хой гутал байгаа. Энэ бол аль дугаас авч байсан. Өмсгөд бол эхний нэг 2 цаг бол 10-аас 8. Ер нь бүх хэсгээд гутал юм шүү дээ. Эхний ер нь охид 10-аас 8. Тэгээд түүнээс судах юм бол ер нь үнээс илүү там үгүй гэдэг шиг л болно доо. Тэгээд энэ хит дээр одоо 100 бас 50 орчим байл уу? Тийм үү? Цандгүй. Ингээд ингэж ямартас ямаггүй харагддаг. Oh my god. Oh my god. Тэгээд энийг өмсөн зургийг энд чи оруулчих. Энэ нь. За тэгээд ийм байна. За одоо ингэ дурдаас эхлээд ингэ явчихуу. За одоо би хоёрыг тайлбарлах юм чинь чи хоёрыг тайлбарлал. За. За энэ бол миний бас их сайхан хоёр хар хүлэг байгаа. Тэр гутлыг гутлыг гэдэг үү шүү дээ. Юу вэ? Хүлэг хүлэг гэж ярьж байна. Хар хүлэг, цагаан хүлэг гэж. Өсгийт хүлэг, хөнгөн цагаан энэ гэж үү. За энэ бол ани минь төрш өдрөөр бэлгэсэн байгаа. Хэдэн төгрөгөөр авсан юм гэдэггүй. Доктор Мартинс. Тэгээд үнэхээр амар гоё харагддаг. Эвтэхэн эвтэхнэр бол ярих юм байхгүй. Тэгээд улахан энэ баг нэг амар хөдөрдөг болохоор 12 сар мард өмсчихдэг шүү дээ. Өмсгөд бол 10-аас 10. Окей. За энэ бол миний алуурчин харагддаг юм гэдэг. Тэгээд энэнийг одоо яг хэдэн жил болж байгааг бол би сайн мэдэхгүй байна. За энэ нэг 19 онд л гэж хэлэх юм байна. Дөөнөө надаа бас бэлгэлж ийсэн. Өөрх юм нохонд байрдаг мод гэж. Тэгээ хараа. Энэ ингээд нөгөө нэг ч оо доктор Мартинс энэ Джейден гэдэг Джейден Смут гэдэг загвар нь энэ нэрээ жоохон ингээ хагарцсан. Тэгээд за эхлээд энийг бол аваад өмсгөхөд амар гоё харагддаг. Дуршаа. Тэгээ энийг энэ л цаадчих. Тэг. За за яхаа энэ бэжлээ эхлээд өөрх юм. Йоо чи битгий өмүүлээд байлаа. Бүгэн нэр нь тавьчих. Тий ордлого явлаа. Энэ уг нь миний ор ахгүй тийг өөр хэн ор гэж боддог.
За. За тэгээд энэ маань болохоор юу чанарын хувьд 10-аас 10 заяа. За тэгээд хүнд амар хүнд. За энэ нь бол 1 кг баг гарan байгаа хаа тий. Тэгээд би бас яг нэг юм ижлэн гуталтай гэсэн. Ага бит хоёрыг трактор трактороо өмсүүл явах гэж байгаа юм уу гэдэг байх гэдэг гэсэн. Тэг ингээд энэ болохоор яг шинээр нь аваад одоо ч надад 19 он гэдэг чинь баг 5 жил болж байгаа юм байна. Тэг ингээд өмсөөгөө бас жил гарна. Ер нь энийг жоохон хавар намар, ер нь жоохон сэрүүхэн үед бороомороотой үед өмсгдэг гоё байдаг. Тэгээ тарагдах байдал нэг гоё. Өмсөхөд нэг цааш нэр наад өмсгдөв шүү дээ, тэ. За эхний нэг 6 сараас нэг 10 сар хүртэл бол цус нүжиг бол олгоод болно. Хөлийг бол нухна, махыг гаргана, арьсыг хуулна, эвртүүлнэ. Тий. Ер нь бол амар холгодог заяа. Тэгэхээр бол амар хэцүү. Тэгээ ингээд өмсөөд хөвшгнүүлээд ирэхээр Ягт надад ингэ дадал уучдаг. Энд офтнес бэрэд оруулах гэсэн. Гүтгийг нөгөө өрөөнд төгсгэр шидлээ. Ёши, нэштер, нэшин, нэшир. Яви. За. Уурлал орлоо. За, тэгээд бол цус нууж алгадуулнаа. Тэгээ бас Үнэхээр тэр зэргийн өвчнг даах чадвартай гэвэл бас энэ гутлыг бол санал болгоно. Тэгээд бол гой мой харагддаг өндөр өндөр болдог натчгийн намхан хүнд бол их хайтай хаан. Тэгээд чанарын хувьд бол цулуу. Тэгээд үнэ нь болохоор нэг 2 одоо бол нэг 220 мөрийн доллар гэдэг уха. Тий. Тэр хэвцээдэг. За ийм гутл байна. За би ойрчгохсан энэ. Миний бас хөрхөн хөнгөн цагаан. Би хөнгөн ягаан үүлэн хүлэг гэдэг нэртэй бас. За энэ бол нөгөө энэ хүлгийг ярихад бас ахад хоёр хүлэг явах юм байна шүү дээ. Өө тий. За энэ хүлгийг ярихын өмнө одоо би энэ хоёр хүлэг айгу хатар байгаа шүү. Тэгээд энэ үнхээр эвтэх юм бүр ингээд энийг авах болсон одоо сэтэл хоёр хүлгийг ярих чинь. Сэтэл хоёр хүлэг бол харахад их гоё тийм эмгтээлэг. За яа. Ухлыг юм нугацээ. Оо яна. Йоход наадхигаа харуулдаг юм чинь. За яад гэхээр штэ тий бидэд нэг Майами явахд бүдөө төр нэг ингээ хослуулж авсан байхгүй юу. Энийг нэг Аалдагоос амар яарал амар хурдуудалж авд тий. Нэг эн чинь ингээд 60 доллар нийлүүлээд нэг 120 гэдэг чинь. Тий ингээд хурдуулаад авчих. За за. Тэгээд уг нь ингээд амар эвтэхэн хараа жоохон нэг богинохон өмсгөд арэ эвтэхэн тий бүр удаан өмсөд явахар шинээрээ жоохон холгоод Тэгээд холгосны үндсэн дээр бүдээ алхаж чадхаа болоод. Тэгээд энэ хүлгийг өмсч үзэл авсан. Би энэ хүлгийн дан хараал анхны хацар бом бос 10-аас 10. За тэгээд энийг зөвхөн халуун зуунаар дугуурс 5 цагийн хугацаанд өмсөх юм бол хөл бас жоохон гөвтөг. Тэгээд энэ 2 3 сандалны энэ тавчгийн авсан влогийг үзэх юм бол нөгөө Майами аяллаа влог үзэрээ тэгээд тэндээс яг холголтын процесс яг яаж авагдсан тухай бол гардаг байгаа. Үнийн хувьд бол үнэхээр 10-аас 10 байс тээ. 8 доллар л. 8 билүү 9 доллар л үү? Тэгээд энэ хүлгийг шууд өмсгөл гараад ирсэн. За. Сайхан хоёр хүлэг ус явлаа. Би энэ хүлгийг ярьчих уу доо? Тэгээч тээ. Энэ хүлгийг бүр нөгөө өсөхгүй тийм. Өсөх юм шиг нэг бүр. За за. За энэ болохоор нөгөө нэг гоо гоо гэд нөгөө баба шиг нэг брэнд эд нь штэ. Ийм хажуутлаас ингэж харагддаг. Ийм. Тэгээ энийг болохоор би бас өөрөө аваагүй. Энийг намайг Америкт анх ирэхэд манай найзууд надаа сайн яваарай миний найз. Энэ гутлыг өмсөөд олон газар яваарай гэд энэ гутлыг надад бэлгэлсэн. Тэгээд ийм өмсгөд бол угаасаа амар тухтай 10-аас 10 үн хэн шин бол болохгүй. Тэгээд дулаахан ер нь бол өвл бас ингэж өмсчихэд айгүй боломж юм гэдэг. Тэгээд ийм go go гэд брэнд ийм гутал байна. Зия. Би энд дээр нэр өгөөгүй шүү дээ. За. Эсхий хар гэдэг. Шумгар хар юм шүү. Гү эсхий хар. Эсхий шумгар хар. Яа шумгар байгаа юм бэ? Шумгар л шүү дээ. Ийм юм шүү. Эсхий хар за. За миний ханган өмсгөх. Даргуур хар. Яг хар даргуур хар гэдэг юм. Даргуур хар байх чинь ихэнх даргуур хар байгаа шүү. За. Би тэрийг ярихдаа таатай авах болно за. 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 Oh my god. Би энэ дээр дуртайгаа гэхдээ одоо энийг өмсөх цагаагаар гарч ирэхгүй байна. Энд одоо амар дулаахан байгаа дээ 20 градустай. Өнөөдрөөс л хөтөр чинь. Энэ бол амар гоё. Юу лээ 300 доллар мөртлөх хэд бол амжирсан байлаа. Ярилгын цаагаа гоо. Тэр 120-120-аар авсан юм байна. Такс махстаа нэг 130-д болсон. 140 ч юм уу. Тэгээд энэ бол үнэхээр ганган сайхан гутал юм. Нөгөө кол ханы гутал. Кол хан ч юм уу. Тэгээд усны хамгаалттай мэлээ.
Тэгээд амар гоё харагддаг. Oh my god. Найзаа. За за за. Урт урт гонжгор хар бүлэг юм цааш нь мэрлүүл. За. За тэгээд дараалуулаад одоо энэ миний баруун талд байгаа хүлгийг ярий. За энэ бол Майсай жадсан. За энэ болохоор би энийг нэг балансаас авсан. Яг өмнө Amazon-аас тахиулж авсан. Тэгээд энийг одоо бүр өдөр болгон өмсөж байгаа. Бүх юм дээр. Амар ихтэйхэн үнэхээр алхахад үнэхээр хамгийн сайхан зөөлөн хүлэг. Тийм. Тэгээд энийг нэг $100 авчихсан. Тэгээд бол тох. Надаа бас яг идэлхэн байгаа. Бүх юм дээр зөвхөн зүгээр л нэр бүр бүх үед өмсөж байгаа тий. Юунд дэж зөвхөн нэмгтэл хувцсан дээр зөвхөн спортлог хувцсан дээр зөвхөн хамгийн гол нь хүлэндээ амар ихтэйхэн. 7 өдрийн 7 өдөр өмсөж байгаа. За тэгээд цаашлуулаад бит хоёрын энэ ижлэхэн хүлэг байгаа. Ижлэхэн хүлэг байгаа. Ижлэхэн хүлгээдээ Air Force угасаал хүн болж байгаа. Бас түүхтэй шүү дээ. Яг та нөгөө нэг аялал явах гэж шинийг авсан чинь өдрөөс чинь ойш амжиж ирэхгүй байж тараа та нёгийнх дэлгөөр автлууд ороод бендинг сайдснаас нь жижиг аваад нёгийг нь одоо үгүй үстэй. Тийм шүү. Тэгээ бит хоёр ажилхан хүлэгтэй болсон байгаа. Нэг Air Force бол угасаал классик бүх юм дээр цогтдаг дээ. Дулахан. Тийм тэгээ Air Force бүтэрт байдаг. Над нэг болоо. За тэгээд энэ болохоор бас амар удаж ийн надаа одоо гурлаг саарал гэдэг үг багсаар болсон. Мэдгүй Америкт ирсний сард тэ гутлаа яагаад чим юу гэсэн арчлахаа болцсон. Минь би лав тийм болцсон. Зүгээр Монгол тахад ингээд цав цагаан гутлыг цав цагаанаар нь тэр амар шорон дээр өмсдөг гэсэн хэрнэ. Энд чинь ингээд баг гутлын уул заwaan болохооргүй юм цэвэрхэн газар өмсчихийж ингээд гутлаа юу гэсэн цэвэрхэн болцсон. Тэгээ нэг юм сэний алтар алтар гуталтай. Яг энэ дээрээ нөгөө нэг гутланд санаа зов. Цаг хийхгүй бол. Тийм, гутландаа цаг гаргах зав байхгүй болсон ч юм уу. Энд нөгөө нэг эмэд үлдсэн төхөлд эндэр цаг. Тийм, тэгээд энэ болохоор бас нэ баланс эн чинь ямар гэдэг 530 гэдэг загвар нөгөө энэ торон энэ нас бүр ингээд ёо зүгээр энийг нэр бүх юм дээр өмсдөг би бүр юпхэн дээр ч өмсдөг. Тэгээ энэ бол миний бас би нэг ч одоо баг 2-3 жил өмсөж байна. Ох ага худлаа ямар худалч юм бэ? 2 жил л өмсөж байгаа юм байна. Тэгээ сүүлийн үед ерөөсөө өмсгөө болоод энийг өмсдөг болсон байхгүй юу? Тэгээ ер нь бол энэ 530-ийн загвар нь хамгийн амар ихтэйхэн. Тэгээ бас тухайд нэг 130-ийн доллар малрал авчихсан юм сэтгэж байна. Бас соёлынгийн хамгийн чухал 2 хүлэг байнага. Ямар өвлөгийг бардаг 2 хүлэг. Таасан давчихгүй. За тэгээд энэ юм байна. Таасны чинь тэгээд муу тэр чинь бүр муухай ааш шүү дээ. Тэрийг хоолы зүгээр ярьчихъя л да. За чи энэ дээр ингэ энэ юм бүтэд харна гэдэг дөөнө төрс төрс завж гүсэж хэлсэн шүү дээ төрсөдөр мэлэг нэрэ. Тэгээд тэр цагаас хойш тасралтгүй өмсөд өвлийг авсан байгаа. Тий. Би болохоор борын өмсдөг. Бүлэнд бол үнэхээр амар хөвтлэн ой дулаах. Тий. Агийн тасман тавчих байгаа. Битэр тасман тавчих гэж дууддаг. Битэр ер нь гутлуудаа ингэж шууд өөрөө өөртөө нэрлээд тэгээд дуудаад явчих шүү дээ. Энийг одоо ногоодо гэж нэ ногоодо. Би наатай ч нэр яри да. Мэн ногоод энэ нөгөө нэг конверсинг кэд ахгүй юу. Тэгээ энэ бол миний ердөө сүүлийн хамгийн сүүлийн конверсээс авах худалдаа авалт. Эхний бүгд. Тэгээ би энийг одоо нэг тотал хэд өмссөн нэг цөөхөн л өмссөн. Тэгээд амар хүлд ивгүү надаа дүр ага хөрх харагддаг гэсэн надаа ерөөс амар юус нэгтэд өгдөг. Тэгээд нэг тийм хатуу хатуу амар хатуу ивгүү. Тэгээ би нэг сенс гэдэл дэлгүр өгдөг. Тэндээс нэг хямдралаар нэг 30-40 доллараар л авчихсан санагдчихээн. Тэгээд бараг л өмсдөггүй дээ. Тэгээд уул найгаа хөөрхөн гэдэг. Конверс бол надад жоохон тухгүй санагдсан. Санаггүй. Миний бүр нэг өвлийн трактор тэнд өргөцсөн биз дээ. Ямар? Яав дээ аа. Засны хар. Оо, тийм шүү дээ нэрээ. Монголоос чирж ирдэг үү? Тийм. Чулуу. Тийм. За тэр нэг бас нэг их чулуу байгаа. Тэрний зүгээр зургийг нь оруулчихъя за. Тэр чинь тэгээд чам зураг байгаа юм уу? Би хаа. Хаана? Харуулчих тий. Би танд үгүй. Тэр хайрцаг дотор байгаа шүү дээ аваад ирч. Тэжээ бос хөдлөмөрлөхгүй ч тэгжихор ишлээд юм. За. Жинхэнэ. За би энэ гутлаас л жоохон хичээд байгаа. Яа тийм би харуул. Яагаад гэвэл энэ миний нэрийн хилээч нэрийн даргуур хар гэдэг нэртэй. Даргуур жаргуурч гэсэн хааяда халуун гэдэг нэртэй. Ямс хиймээр батчлаа. Ямар? Замх. Яг тий. Төвөр авар болох шүү дээ. Гутлаа замх момх гэд нэрлсэн. За энэ бол энэ гис юм аа. Энд ихтэй өрг мөрг ааг биш заяо. Тэнд очиж би Монгол тахтай митэхгүй дүлний дэлгүр орвол
амир ориг мориг гэж отол би нэг өөрийнхөө авсан хамгийн анхныхаа цалин 300 сая төгрөгөөр авчихсан байхгүй юу. Тэгэл би дотор 8 цагаан наал юу ноолор амс өмсөл орой ирээд харсан чи ноолор амс бас харагдсан мэдгий. Тэгсэн чи бодлогтаа хулах юм бужаа бужаа нарын хулах гутал исэн. Тийм үү? Би чиний 300 саяг аваад ирсэн юм шиг. 300 сая гоо. За юу ч гэсэн харуулъя. Яасан? Яг л хичээд өгөн. Банхрын толгой шүү дээ. Банхрын толгой гэж нэрлэл наадах. Хөөе. Энийн Монголд амар хүүтэн бахт бас амьд ордог байсан. За. Тэгтээ цасанд нороод ингээд жоохон ингээд мутлан нороод бас хүлний үе эхний ураа бас хүлдэжсэн түүхтэй. Тэгээ зүгээр би нөгөө энийг авчруулсан юм ба. Яагаад тэр нөгөө Чикагод амар хүүтэн баг шүү анинд өвлийнхэн гутлыг өмсөд ирээ гэсэн чинь бүгдийн онгоцонд энийг өмсөд буугаад ирсэн. Тэгээ боож ирсэн чинь энд бүр ингээд 100 цаа. Бороо орчихсон. Сум бороо ороод нэм амар чиглэг мэглэн юм сонин юм далайн эргийн орон дээр ирсэн юм шиг цаа. Тэгээ амар хүүтэн тэр цагаас хойш ер нь бол нэг ч өмсөөгүй энд бол нэг ч өмсөөгүй тий. Юу яаж өмсөх юм ийм юм өмсөе гэж бил одоо намайг бүр 2 жил хадгалж байна. Гайхгүй л бүтээ. Өөр. Оо хэрцгэн дотор чинь. Энд дотор чинь 2. Юу л ирсэн шүү дээ. Яа энэ нүүн гар маань захтнаад. Би тийм апиг юм ийцэцтэй. Юу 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 юу. Аа энэ миний энэ нөгөө бэлэг. Энэ нөгөө нэг Сандро Парис гэд брэнд өдөг. Тэгээ энийг би бол амар хүмс. Энэ бол миний бүр хамгийн хайртай гутлуудын нэг юм. Би зөвхөн амар хүмс. Тэгээ эвтэйхэн тэгээд ийм өндөр өсгөөтэй хэрнээ жоохон бүдүүн болохоор өсгөн ерөөсөө эвгүй биш. Тэгээ олон нь энэ юу нь ерөөсөө холгодгоо. Тэгээд Сандрагийн Сандро гэд брэндийн гутал. Аа энийг болохоор надаа манай ихч бэлэн дөгжсөн. Тэгээд энийг одоо би бараг 6-7 жил өмсөж байна. Ийм гой гутлаага илгэн материалтай. Энэ бол миний хамгийн хайртай гутлууд юм байна. Бош хойл нэг өмсгөд тэдээс сэдэг юм бүр багтсан биш. Өө тийм шүү дээ. Энэ өмсгөд 10-10. Энэ өмссөн гутлнууд сайн энэ хэлсэн гутлнууд бүгд 10-аас 8-9. Энэ ногооноос бастна. Тий. За тэгээд энэ самбага ярахаар марцсан шүү дээ. Тийм биш үү. Их ч ангуу үлэг мэн. Энэ самбаг бас би ер нь айгүй цөөхөн өмссөн. Зүгээр нэг тренд болж байгаа хтэн загварын шинжээр аялцгаа гэдэг. Тийм тухайн үед ингээд тренд болж байгаа хтэн аваад тий надаа ерөөсөө таалагдчих байгаагүй ингээд амар хавтгай ийм санагдаад шулуун ийм хавтгай ийм чигээрээ санагдаадсэх байхгүй юу? Тэгээд сүулдэ нэгэн тавцсан чинь ингээд өмссөн. Зарах гад гэсэн чинь зарахдахгүйс. Тэгээд өөрөө өмссөн. Тэгээд хид удаа өмссөн. Гэтэ яг гоё. Одоо л тэгтээ дасаад хөвтэй хүм болсон. Тэгээд ер нь жоохон шинээр байгаа. Тэгээд бас нэг 100-120 долллараар авчихсан баха. Яа. Дурсан. Энэ миний чулуу хар. За бүүдгийн нөгөө чулуу хар дэж өргөө тархалчих. Энд тэгтээ хөрхөн готалтай өгөн. Өвлийн ингээд цас маснаас бүр амар хамгаалдагдсан. Ээж маань надад авч өгсөн юм. Нээз маань надад авч өгсөн. 300-400 мянган готал. Ийм агүй юу. Дулаахан тий. Тэгин бол цаснад ингээд энд нөгөө амар цас ордог болохоор норохгүй амар амар гэдэг юм. За тэгээд энэ доктор юу вэ? Аа энэ хит өсгөх готалнууд. Битүүрийн таад нөгөө Instagram дээр дагаддаг бол эдийн гутлнуудыг харж исэн баг. Битүүрийн ер нь энэ миний ер нь хамгийн их сүүлийн үеийн хамгийн их өмссөн гутл. Тэгээд ойрын үед үгүй ер нь өнгөрсөн 100 мөний ер нь хамгийн их өмссөн гутл. Тэгээд ямар ямар брэнд гэдэг юм мэдхгүй зүгээр л Amazon-аас захиалж авч исэн. Нэр нь бол зуны зуга гэдэг нэрч. Тэгээд энэ бүр ийм яг ийм хэрнэ амар хөвтэйхэн. Тэгээд айгу бүр амар хөөрхөн харагддаг цаа. Тэгээд тийм гутлын өмсөхөд бол 10-10. 10-10. Энэ бол өсгөөтэй гутлнуудын маань сүүлийн үеийн хамгийн гоё. За энэ бол үхлийн хар гэдэг нэртэй. Энийг би нэг бичлэг үтсэн чинь ингээд нэг мангогийн яг нэг анбокс хийж байгаа бичлэг үтсэх байхгүй. Тэгсэн чинь тэн дээр нэг тэр нэг инфлюенсер ихч өмсөд. Тэгэд би инфлюенс түлээд авсаахгүй юу. Мангогоос нэг 60-70 доллар орчлөө авсан юм. Тэгэд ийм хөөрхөн харагддаг хараа. Ийм хөөрхөн. Харагдах нь 10-10. Харагдах нь 10-10, өмсөхөд 10-10. Энд хоёр нь хүлээч нухаж, холгож, майж, сулгаж иддэг. За тэгээд
За за за. За за тэгээд ерөөхдөө ингэ дуусчихсан юм шүү. Тэгээ нэг хитэн тавч хүмүүс байгаа битээр нь. Битээр ер нь ингэ гутлахаараа өөр өнгийн тэгээд адилхныг ингэ дандаа авчдаг. Тийм шүү дээ. Одоо энэ минь чинь ингэ цаг өмнө бодгоор өмнө нь бас өмнө жил ябр яб болтно гэсэн. Тэгээд хоёрыг хаяа дахиад хоёр шинийг авсан. Тийм. Тэгээд ер нь бол амар тухтай. Ер нь л хамгийн их тухтай гутлууд маань ингэ хурдан муудцдаг. Тэгээд тухгүйнүүд нь баг ингэ шинээр шаху. Яа тиймэрхүү байна. Тэгээд яа тэг өнөөдөр ингээд гутал бит хоёрын энэ сайхан хүлэгнүүдтэй бас танилцсан та бүхэндээ бас маш их баярлалаа. Гэхдээ та бүхэндээ бас өнөөдөр хамрын бүтээл юм байна. За тэгээд бит хоёрын энэ хүлэгнүүдийн бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Тэгээд бичлэгэн дээрээ лайк, шир, сабскрайб хийгээрэй. 1 2 3 би нэна. Тэгээд инстаграм дээр бит хоёрыг дагаарай. Тэгээд бит хоёр утгагүй бас өндөө олон гоё бичлэг хийн. Тэгээд бит хоёрт үргэлж хамт идэхт баярлалаа. Бабай. Дараагийн хамтлагаар үзье. Бабай. Дорсоо.